Улаанбаатар сумын 1-р цэцэрлэгийн багш нарын заа харгаз зүйг үндэсний хэмжээнд нэвтрүүлнэ. Улс их хурлын гишүүн Баярсайхан аймагт ажиллах үеэрээ эрүүл мэнд боловсролын яамны холбогдох дарга нарыг Завхан аймагт урилгаар ажиллуулж байгаа лээ. Өнөөдөр боловсрол шинжилгээ ухааны яамны хэлцээний дарга болон хуулийн ажилтнууд Улаанбаатар суманд ажиллаж боловсролын байгууллагуудын үйл ажиллагаатай танилцж байна. Аймагт ажиллах хугацаа бага байгаа учраас тухайн байгууллагуудыг сонгон ажиллаж байгаа бөгөөд тэдний сонгон үйл ажиллагаатай танилцсан сургуулийн өмнөх боловсролын байгууллага нь улсын тэргүүний 1-р цэцэрлэг байлаа. За одоо хүүхдүүд тарцсан 19 цаг 25 минут болж байна. Тэгээд өнөөдөр бол нэлээд олон байгууллагуудтай уулзлаа. Энэ Улаанбаатар хотын 1-р цэцэрлэг буюу улсын тэргүүний цэцэрлэг байгаа. Тэгээд энэ цэцэрлэг дээр би боловсрол соёлын шинжилгээ спорт яамны төрийн нарийн бичгийн даргаар ажиллаж байхдаа баг 3 жилийн өмнө бахаа би ирж исэн. Тэгээ энэ цэцэрлэгийн заа харга зүй энэ бол маш онцлог. Сургуулийн өмнөх боловсрол нэвтрээгүй ийм одоо гоё ийм арга зүй байсан. Тэгээ бид нар бол нэлээд удаан ингээд энэ багш нартай ярилцаад хүүхдэд яг ямар аргаар энэ одоо энэ сургуулийн өмнөх боловсролыг олгоод итэн гэдгийг бид нар харж танилцсан байгаа. За энээс хойш энэ одоо цэцэрлэгийн эрхлэгч Батмөх багш яг одоо энэ заах арга зүйг өөрөө одоо ингэж судалж гаргаж ирж цэцэрлэгтээ хэрэгжүүлж байгаа энэ багшийн туршлагыг Завхан аймгийн 24 сумын цэцэрлэгтээ бас энэ ковидын үеэр ингэж нэвтрүүлэх юм оролдлого бид нар бас хийсэн. За ингэ өнөөдрийн хувьд бол боловсрол шинжилгээ ухааны яамны сургуулийн өмнөх боловсролын бодлогын хэлцээний дарга мэгмар даргаыг одоо энэ цэцэрлэг дээр ирж ажиллаач ээ гэж ингэж хүссэн байгаа. За энэ хүсэлтийг манай хүлээж аваад ингэж энэ цэцэрлэгийн үйл ажиллагаатай танилцж байна. Би энийг яагаад одоо чухалчилж яриад байна гэхээр Монгол хүн хүүхдийг Монгол хүн болгох. А тэр дундаа сайн зан чанартай, хүлээцтэй, дэвчээртэй, бусдыг хүндэлдэг үнэнч, тийм ээ, энэрэнгүй, бусдыг хайрладаг ийм одоо сайн зан чанартай хүүхэд бэлтгэх энэ одоо зорилгыг тогломын аргаар ингэж хэрэгжүүлээд цэцэрлэгийн хүртээмж маш муу байгаа одоо цэцэрлэгийн үртэмж муу байгаа шүү дээ. Нэг ангид одоо байх хүүхдийн тоо. А гэтэл тэрийгэ тогломын аргаар ингээд тогломын өрөөнүүдэд хувааснараа тухайн цэцэрлэгийн багшийн багшид оногдох хүүхдийн тоо багасад багшийн ачаал багасж байгаа ийм одоо зүйлийг харсан байхгүй. Тэгээ энийг энэ боловсролын багц хууль одоо батлагдах гэж байгаа ийм үед энэ яамны бодлого боловсруулж байгаа энэ дарга нар ирж энэ одоо Завхан аймгийн маань энэ цэцэрлэгийн энэ арга зүйтэй танилцаасаа энийг улс даяар нэвтрүүлээсэ ингэх юм бол бид нар нөгөө хүмүнлэг иргэний ардчилсан нийгмийг байгуулах гээд байгаа. За алсын хараа 20-50 үзэл баримтлал дээр бид нар одоо тэр ёс суртахуунтай тэр боловсролтой эх орноо хайрладаг эрчист Монгол хүнийг одоо бий болгоно гэж байгаа шүү дээ. Тэгэхээр би өнөөдөр яг улсын хэмжээнд хамгийн сайн арга зүйтэй буюу яг бидний одоо тэр уламжлалт, зан заншлал, өв соёл, түүх энэ хүний одоо харилцаагаараа хүнийг хүн болгох ийм одоо чухал ийм багшийн арга зүй байна гэж одоо би хувьдаа бол одоо маш их талархаж энийг түгээх юмсан гэж бодож байгаа. Сургуулийн өмнөх боловсролын байгууллагад 36 жил ажиллаж байгаа Батмөх багшийн заа харга зүйг яамны холбогдох хүмүүс үндэсний хэмжээнд нэвтрүүлэхээр судлаж байгаа гэлээ. Үнэхээр хүүхдийн хөгжлийг багаас нь яг бүрэн одоо чадварын цогц байдлаар нь хөгжүүлэх гэвэл яг энэ дүр сэтгэлэг дээр байгаа энэ сайн төрчлөгүүдийг бид нар үндэсний хэмжээнд хэрхэн түгээнд илрүүлж болох уу? Магадгүй энд байгаа сайн төрчлөгүүд бусад цэцэрлэгүүдтэй илүү одоо өргөн хүрээнд хүргэх арга боломжийн талаар мөн бас ярилцаж энэ төрчлөгийг илүү сайжруулах чиглэлээр мөн одоо бид нэлээд сайн ярилцлаа. Цааш цаашдаа үнэхээр хүүхдийн хүчлийг багаас нь ялангуяа нийгэмш хүн болоод тийм ээ зан чанартай одоо холбоотой энэ хөгжлүүдийг дэмжихэд бол энэ 1-р цэцэрлэгийн энэ өнөөдрийг хийгдэж өнөөдрийг хүртэл нийтдээ 14 оноос хойш хийсэн энэ туршлага бол бас нэг сайн загвар болох боломжтой маа гэсэн ийм зүйлийг бол бид олж харж байна. Тэгээд 2017 оноос сонгон суралцах аргыг цэцэрлэг дээрээ нэвтрүүлж эхэлсэн бөгөөд энэ арга зүйн богино хугацаанд үр дүнгээ өгч эхэлсэн учраас өнөөдрийг хүртэл илүү сайжруулсаар ирсэн талаараа ийхүү ярьж байна. 2015 онд манайх боловсролын яамны түшиц цэцэрлэгээр одоо түшиц цэцэрлэгээр сонгогдоод ингээи ажиллаж байхдаа бид нэр төр сургуулийн өмнөх боловсролын сургалтын цөм хөтөлбөрийг одоо авч үзээд тухайн хэрэгжилтийн багтай ингээи ажиллаж эхлэхэд манайх яг тэр үед бэлтгэл ангийн 56 хүүхдтэй, бага үлгэн одоо 30 хүүхдтэй
405 хүүхдийг 150 хүүхдийг хүчин чадалтай барьлагад ингэж одоо хүлээж авч ирсэн. За тэгээд тэр хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэхин тулд түвэн дэлгэрүүлэхин тулд бид нар ерөөсөө бүх зүйлээ л одоо өөрчлөх шаардлагатай. Яагаад заавал хүүхэд их байна гэж сууж явах хэвээр юм. Одоо хүүхдийг одоо эрхчлөөтэй, сонголттой, баяр баясгалантай хөгжүүлэхин тулд бүгдээ одоо яах вэ гэд үзэл баримтлал боловсруулах мэрэгжлийн одоо багш нараас арга зүйн зөвлөгөөд зөвлөмж аваад ингээд ер нь бол багшийн чанарыг ч сайжруулах, багш судлаач байна гэдэг судлах боломжгүй байна гэдэг энийг нотлохын тулд 12 бүлгийн 12 өөр төв болгоод ингээд 12 төвдөө сонголт хийж сургасан хүүхдүүдээ. Тэгээд одоо эхний үед бол 2 3 4 5 настай хүүхдүүдийг бас хольж сургаад 5 настай яг ижил насны 56 хүүхд бол яг сураад хөгжөөд одоо үрдэн харахад бол бас бэрх байсан. Тийм учраас ерөөсөн сургалтын идэвхтэй цаг өдөрт 1 цаг 30 минутыг холимгоор ингээд сургая гээд 12 төвдөө хүүхдүүд сонголт хийгээд ингээд ороод нэг ангиас нөгөө төв рүүгээ 3 хүүхдэл ингээд сонгодог. За ингээд ажиллаад эхэлсэн чинь яг багш багшийн арга зүй сэтгэл эндээс харагдаж эхэлдэг юм билэ. Тэгээд ерөнхийдөө эхний үед бол яг 3 гэж бариагүй ер нь дуртайгаа сонгох хэрэг маш их сайн төвөө хувиргаж байгаа хүүхдтэй аягүй сайн харьцаж байгаа ойр дотн байгаа ийм багштар бол 50 60-аараа хүүхдүүд сонгоордук. Аа тэгээд одоо төвөө өөрчлөхгүй байгаа жоохон ийм хойрог удаан ийм одоо багш нар багштар бол хүүхд сонгож харахгүй байна. Энэ нь бол одоо багш нарыг бол түлхэх цааш нь одоо чи ажиллаач ээ тий гэсэн одоо ийм ер нэг талаас үнэлгээ ч юм шиг нэг талаас багш ажиллах юм хөшүүрэг болчихсон. Ингээд одоо 12 багш маань нэг төвшөнд байхгүй болохгүй юм байна гэд ингээд тэгэл ерөөсөн тухайн үед бид нар одоо тухайн төвүүдийг ерөөсөө одоо шинжилж жишээлбэл манайч айлгэр сэтгүү тогломын төв гэж ийм тогломын төвтэй. За тэгэл айлгэр сэтгүү тогломын төв гэдэг чинь ерөнхийдөө уламжлалт зан заншлаас тэгэл мэдлэг хүндлэх зочин ухтах гээл ийм арга зүй тэгэл уламжлалт арга зүйгээр одоо гарын жижиг булчин хөгжүүлэх одоо сүлжих тэ одоо томох гээл ийм аргуудыг хүүхдүүдэд суралцах. Тэгээ хүүхд хүүхдээсээ одоо суралцах ийм одоо боломжийг нээж сонголтын сургалтын арга зүй гэдэг ийм одоо арга зүй боловсруулад өнөөдөр одоо бид нар 14 оноос хойш 7 дахь жилдээ амжилттай ажиллаж байна. Захаа аймгаас нэгэн сайн туршлага шин арга зүй үндэсний хэмжээнд нэвтэрч эхэлвэл энэ салбарын хөгжлийн үр дүнд бодитоор нөлөөлөх сайн талтай.